нутаг минь гэсэн дуу байгаа Журтам жаана гэд. Энэ дууг би 13 настайгаас эхэлж дуулж исэн. Анх энэ дууг 1957 онд тэр ханх сумын харьяат Содвын Гунга гэдэг хүн Монголын харьяатууд дуулж бичүүлж исэн гэсэн тийм түүхэн дээр байдгийг. Тэгээд энэ дууг дуулснаар би хүүхэд байхдаа Монголын пионерын байгууллагын алтан медаль, Монголын пионер сурагчдын төв ордны алтан медаль авч байсан. Дараа нь энэ дуугаараа. Тэгээд дараа нь болохоор ер нь тэгээд одоо ярин би дуулагцаар л яваа. Манай нутгийн ард түмэн энэ дууг баг бүгд мэднэ. За тэгвэл өрөөнхий аялга үгээр нь та нэг хэлээд баг та. Тураг шагнуул журтамжан, туранхай саарал атамжан, мярнаг мяран журтамжан, мойн горот атамжан. За дуулаа байлаа. Тураг шагнуул журтамжан, туранхай саарал атамжан, мярнаг мяран журтамжан, мойн горот атамжан. За уг нь бол Монгол дээр хөрвүүлвэл тураг шагнуул гэдэг бол газрын нэр. Ханх цагаавар хоёр сумын дунд байдаг уул ус газрын нэр байгаа. Тураг шагнуул, мэхэртэй, мяран ер нь тэгээд сэвсүүл, хангай гэд бүгд л энэ манай нутгийн уул усны нэр байдгийг. Тэгээд тураг шагнуул нутаг минь тарган туранхай саарал морь минь. За түрүү үедээ яагаад тарган гэж хэллийг бол тарган гэж дуулдаг байсан. Сэмэс гашга атамжан гэд. Тэгээд одоо энэ дуу туранхай саарал атамжан өөрчлөгдөд одоо тэгээд атамжан гэдэг чи морь минь. За. Тий, морь малаа бас магтан дуусан дуу. Тэгээд сэвсүүл хангай нутаг минь сэр алаг атамжан гэдэг нь сэр алаг морь минь гэсэн үг. Тий, морь уул усаа малаа магтан дуулсан. Тий.